Туслын хэрэгжилт энэ сарын 1-ээс эхэлсэн. За туслын шинжилсэн зохицуулалтаар шүүгч нарт хариуцлага тооцох үүрэгтэй сахилгын хороо шүүхийн ерөнхий зөвлөлийн бүрэлдэхүүнийг сонгон шалгуулах үйл явцыг олон нийтэд ил тод нээлттэй байх шалгуурыг зааж өгсөн. Энэ хүрээнд шүүхийн сахилгын хороонд нэр дэвшигчдийг бүртгэх ажил албан ёсоор эхлээд байна. Хуулийн салбарын зарим шүүмжлэгчдийн зүгээс шүүхийн хуулийн шинжилгээ хүрээнд шударгаас тогтно гэдэгт итгэл үнэмшил багтаа байгаагаа илэрхийлсээр байгаа юм. Шүүх засаглалыг цэвэршүүлэхийн тулд шүүгч нарт ясан хариуцлага тооцох сахилгын орог шинээр эмхлэн байгуулах ажлыг зохион байгуулж байна. Бас шүүгч нарыг томилох эрхийг эцсийн байдлаар идэвх учиртай шүүхийн ерөнхий зөвлөлийн бүтцийг бүрэлдүүлэх хуулийн үйл явцыг ганц эрх мэдлээс хараат байхаас урьдчилан сэргийлсэн хуулийн зохицуулалт нь шүүхийн тухай хуулийн шин зохицуулалтаар хэрэгжиж эхлэдэг. Гол нь шин дүр төрхтэй хуулийн хүрээнд дээрх байгууллагуудыг цоо шинээр эмхлэн байгуулах ажлыг хэрэгжилтэд зэрэгцүүлэн эхлүүлнэ гэдэг мэдээллийг хуулийн зөвлөлийн хариуцан ажилласан ажлын хэсгийн ахлагчийн зүгээс өгч байлаа. Улмаар хуулинд заагдсан хоног хугацааны хүрээнд эрэх 7-р сар гэхэд шүүх засаглалын хариуцлагын хяналтын механизм цоо шинэ бүтэц бүрэлдэхүүнээр ажиллах нөхцөл бүрдэн наанад сонгон шалгуулалт томилгооны ажлууд 120 хоногийн дотор хийгдэж дуусах юм аа. Ганцхан энэ хуулийг гаргаад бас шударга болчихно гэдэгт их хөөсөрч хөөрөөд байх бас шаардлага байхгүй. Яагаад тэгэхээр шүүх эрх мэдлийн системд оролцогч маш олон субъектүүд байдаг. Тухайлбал засгийн газар хүртэл оролцсон. Засгийн газар яаж оролцсон гэхээр шүүхийн нөгөө эдийн засгийн хараатус байх, тэр бие даасан байх төсөв мөнгийг нь улсын их хурлд өргөн барьдаг. Тэгэхэд засгийн газар сүүлийн 7-8 жил нэгч төрөг шүүхийн дээр тавиаггүй юм байл. Тэгэхээр эдийн засгийн хувьд одоо хараат байдалд оруулж ийн гэсэн үг. Энэ нүргийг хэр биелүүлэх юм? Улсын их хурл өөрөө шүүхийн ерхий зөвлөл болон сахилгын орооны бүрэлдэхүүнийг одоо энэ шинэ хуулийн дагуу талыг нь нээлттэй сонгож шалгуулалтаар томилно. Харин хуулийн салбарын зарим мэргэжилтнүүдийн зүгээс бүх шатны шүүхэд сахилгын ороо шүүгч ерөнхий зөвлөлийг бүрдүүлэх нь учир дутагдaltaй. Авилга хээл хахуулд идэгдэг үйлсэн шүүгч алгаа гэдэг талаас нь шүүмжлэлтэй хандаж байна. Яагад гэвэл сүүлийн 30 жилийн арчилсан тогтолцооны гажуудлууд нь шүүх эрх мэдэлд хараат байдал бий болгох бохир суурийг хөрсжүүлчихсэн тул үүнээс салж бүх шатны цэвэрлэгээ хийгдэж байж сая шүүх засаглалаас шударга ус үнэртнэ гэдэг байр суурийг илэрхийлж байна. Одоо манай шүүгч нарын чинь гिचлээ шүү дээ. Сая шүүгч одоо шүүхийн ерхий зөвлөл 9 хүний гишүүнтэй байсныг 10 гишүүнтэй болголоо. 5-ын улсын хурлаас 5-ын шүүх дотроос гаргаж ирдэг боллоо гэдэг бол энэ ямар ч ирээдүйд баталгаа байхгүй. Зүгээр л шүүхийг хэн томилдог одоо шүүхэд хэн хяналттай хуу гэдэг асуудлыг яриад шүү дээ. Юу нь бол шүүхийн одоо бодлого бол нэг удаа гарцаагүй үнэн шийдвэр гаргадаг бүрэлдэхүүнийг л тогтоох шүү дээ. Тэгэхээр сонгодог хөвлөөр л их газрын систем, англи саксон систем хоёр л байгаа. Бид 1926 онд шүүхийн тухай одоо хууль дөрвөн дээр одоо шүүх хэрэг маргааны анхан шатны шуумаар шийдвэрлэхдээ хоёр ардын төлөөлөгч нэг шүүгч гэсэн бүрэлдэхүүнтэйгээр шийдвэрлэнэ гэсэн бүр ийм одоо сонгодог систем манад байсан байгаа байхгүй. Шүүх хуулийн хэрэгжилтийн үрэнд энэ сарын 31-ний хүртэл сахилгын хорооны гишүүнд нэрээ дэвшүүлэх ажил үргэлжилнэ. Сахилгын хорооны 9 гишүүнээс улсын хурлаар томилогдох 5 гишүүний нээлттэй сонгон шалгуурлалт явагдаж байгаа юм аа. Сахилгын хорооны гишүүн нь төрийн өндөр албан тушаалын 6-р зэрэг зиндаанд 6 жилээр ажиллах оронтооны албан тушаал байхаар хуулиар баталсан. Хүнээ хөгжүүлж хөрөнгөжүүлж чадах